So, welcome to session 9, and here we're going to look at ways of recognizing our anger, its causes, and how to deal with anger in a healthy way. Ярама нүргэлжсээр энэ одоо 9 дэх хэсэг нь болж ах шиг байна. Тэгэхээр энд өөрийнхөө уурыг бид нар таньж мэдэх те. Юунаас болоод байна, шалтгаан нь юу байна гэдгээ таньж мэдэх талаар ярья. Okay, so firstly, knowing how anger arises, what makes us angry, what kind of situations cause us to get angry is very important and personal knowledge that we need. Тэгэхээр юу чухам намайг ингээд тагуучулж дургуулхаад үнцүүлээд тэгээд тэр уур хилэн болтлоо аривтаад тийм ээ ямар нөхцөл байдал юунаас болоод би ингээд тагуутаад байдаг юм бэ гэдгээ хүн болгоных өөр байдаг тийм. Тэгэхээр өөр дээрээ таньж харж мэдж анзаарч сурах нь чухал байна. And the first point is that anger always comes from an unhappy mind. За тэгэхээр сэтгэл тайван өмцчээж л тийм ээ өмдсөн тавгууцснаас л уур үсдэгэ гэдгийг ойлгох хэрэгтэй байна. So for example, some dissatisfaction, some annoyance, some irritation, frustration might just seem very small, but it eats away at us and then gradually becomes like a reaction to some kind of pain, sickness, stress or challenge. За тэгэхээр жижиг багахан юмнаас эхэлдэг гэж яриад байна тийм ээ өөрийгөө би ямар нэгэн юмд багж исэн гэсэн гомдох, гонсоох тийм ээ багахан цухалдах, бухимдах гэх мэтээр дургуулах гэх мэтээр эхлээд тэр юм илүү одоо аривдаж, нэмэгдэж өссөөр байтал айхтар одоо юм болж болно шүү гэдгийг л байнга санаж авах хэрэгтэй. And so this is why we spent a couple of sessions on focusing on the disadvantages of anger, and this is really important for us to reflect on again and again, because actually anger has been with us, according to the Buddha, since beginningless time, and it feels kind of normal. Why would I want to change this? Yeah? Тэгээд түрүүний хэдэн одоо 2 цувралаар бид нар уур гэдэг юмны гэм хорн юу юм бэ гэдэг талаар дурдж ярьсан тий. Тэгэхээр тэрийг байн санаж авах хэрэгтэй байна. Бурхан багшийн айлцснаар бол бид нар эхлэл үгүй цагаас л төрөл бүхэндээ ууртай байсан байна тий. Уурлаж байсан байна. Тэгэхээр одоо магадгүй бидраас асуулт сэтгэлд бид нар бодогдож болох юм л да. Би яагаад уурнаас салах хэрэгтэй юм бэ? Юм над байдаг юм шүү дээ гэж. And it arises so easily and it's so easy for us to follow because we're so familiar with it. We have such a strong habit of anger. Уурыг бид нар уурлах талаар бид нар хинээс ч заалгах хэрэггүй байдаг тийм ээ. Энэ ерөөсөө л биднэрт жам ёсны мэтэр төрж идэг. Бид нар энэ зуршилтаа автахтаа энэ сэтгэлдээ автахтаа маш одоо сурцтай бидний маш одоо сайн сурсан заншил болжээ гэж. So in recognizing our anger, as mentioned briefly before, we need to start to become very aware, familiar with the physical sensations, like our breathing changing, maybe the fists are starting to clench, the face is starting to get red, the heart could be pounding, tightness in the chest. These physical experiences are showing us danger is near. Тэгээд урд өмнө ч гэсэн бас дурдчихсан тийм ээ. Тэр нэг анхаарал, сэрэмж гэдэг юм маш чухал юм шүү гэж тэ. Эхлээд өөрийнхөө бие дээр ямар нэгэн өөрчлөлт гарч ийн үү гэдгийг багаас нь анзаарч сурах хэрэгтэй гэж тэ. Жишээлх юм бол бид нар уурлаад ирэхлээр амьсгал түргсээд ирдэг, давчтаад ирдэг, тэ зүрх цохлоод ирдэг, нүүр царай минчиж гин үү, гараа чангалжчихсан байна уу, эрүүгээ зуурчихсан байна уу гэх мэт ажиглаж сурах хэрэгтэй байна. And then secondly, the mental level is noticing our moods, and especially noticing when our mind is getting quite negative, when our attitudes are kind of very unhelpful and negative, harmful. Then these are all signs that we need to become very familiar with. Тэгээд дор бүрнээ өөрийгөө ажиглаж харж явах хэрэгтэй гэсэн тийм ээ. Тэрний багахнаасаа эхлээд тэгэхээр зэрэг ямар нэгэн юмд бид нар дургуулхаад эхэлдэг, юмыг нэг сөрөг бараан хараад эхэлдэг тийм ээ. Энэ л одоо уурын эхлэл байж болох юм шүү гэдгийг өөр дээр анзаарч харж, анзаарга гэдэг юмыг л хөгжүүлэх хэрэгтэй байна.
And then ways of dealing with anger, it's really important that we have some options. We call them like first aid options or things that we can quickly apply. Of course, they're not long-term solutions, but they help us to actually stop anger in its tracks. And we need to do this before the experience of anger is really underway. If that's happening, it's like too late. Тэгвэл уураасаа салах, хагцах, уурыг дарах олон аргууд байна. Тэрний бид нар одоо бүр хамгийн одоо наазахаас нь эхлэх нь хэрэгтэй байх нь тийм ээ. Яг тэр ууртай үедээ би яаж зогсох вэ? Тийм ээ, өөрийгөө яаж барих вэ гэдэг ядаж тийм наазахын арга айхтар хортой юм гаргачихгүй юм тухайд. So the first option, we say first aid option, is to flee or to run away, try to remove yourself from the situation. If you're being challenged in some way, you can feel anger growing, building, then to try to get away if you can. За тэгвэл энэ хамгийн одоо өөртөө гар дор хэрэглэж болох арга гэх юм уу одоо анхны тусламжийн арга бол зүхтах байна гэж тийм ээ. Тухайн байдалд байж байгаа, тухайн хүнтэй байж байгаа уур хэлэг бүр аривтаад айхтар таагүй муу юмд хүрчихгүй тухайтад одоо болох нэ гэдгийг анзаарч мэдэнгүүтээ зайлах, явах, зүхтах байх. So the purpose for this and what's very beneficial is to put some space into the situation, to give some space so that you can step away, you can actually calm down and start to think about the issue in a more rational way. За энэ аргын ач тус нь юу юм бэ гэхлээр зэрэг баг зэрэг орон зай гарах нь байна тийм ээ. Нэг цаг хугацаа гарах нь байна. Жоохон тайвшраад юу болов гэдгийг эргээд хараад яав гэдгээ бодож санаж амжих юм цаг хугацаа орон зай олж авахын тулд зүхтах нь байна. And then if there's no chance to step away, to flee, then we say the second option is to freeze. Like just zip your mouth, as we say, close your mouth, hold your hands maybe behind your back, and just don't do anything, like freeze. It's not a long-term solution, it's a suppression, but it's a suppression to help you to give some space, to not react, to be able to do something differently later. Өөр бидний авч болох нэг арга хэмжээтэй сурах ёстой нэг зүйл юу вэ гэхлээр зэрэг зүгээр хөшөө зогсох тий магадгүй би зүхтаа тухайн нөхцөл байдлаас зүхтаагаад явж чадахгүй тийм боломж байхгүй байх юм бол хөшөө зогсох хэрэгтэй гэж хөшнө гэж юу хэлээд байна вэ гэхлээр ерөөсөө амнаасаа ямар нэгэн үг гаргахгүй амаа хаагаад гараа одоо ардаа барьдаг юм яадгийг тэгээд хөшөө зогсох хэрэгтэй. Энэ бол нэг талаас харах юм бол бас нөгөө өөртөө айхтар одоо гарч ирэх гээд байгаа тэр уурыг дарж байгаа мэт харагдах боловч энэ бас нэг цаг хугацаа орон зай хочж байгаа хэрэг шүү гэж. And then the third option that's really helpful is to use deep breathing. Now, in order to use it in a time like this when you can feel there's some strong energy building, you need to be familiar with it. So we say, like, I always talk about yoga complete breathing, because if we can change the depth and rate of our breathing, it actually has a direct connection and influence on changing our mental states, actually being able to bring the mind from an agitated state into a calm state. Гуравт харга бидний суралцах болох гуравт харга юу вэ гэхэл амьсгалаа өөрчлөх, гүнзгий амьсгал авч гаргах. Тэгэхээр сэтгэл дотор үнцэд айхтар юм оволцоод ингээд гараад ирж байна гэдгийг яах ихийн зурггүй би ямар нэг юм энд автаад юм хийчихэж магадгүй байх шүү гэсэн энэ үедээ бид нар амьсгалынхаа хэмийг өөрчилж болно гэж тий. Айхтар тэр давчтаад байгаа амьсгалыг бид нар урт гүнзгий амьсгал болгож өөрчилж болох юм. Тэгэхээр бидний амьсгалын хэмнэл сэтгэл санаатай шууд хамааралтай байдаг учраас нөгөө айхтар үнцэд хямраад ирсэн сэтгэлийг жоохон тайвшруулж амрааж болох зүйл арга болвол гүнзгий амьсгал байна. Тэгэхээр энд бол би йогийн гүнзгий амьсгалыг авч гаргах тасгалыг сураад тэрийг одоо байнга өөртөө дадал зуршлуулахыг би санал болгодгоо гэж. So the deep in-breath, the full in-breath brings in a generous supply of oxygen. This helps your physical body. It also helps your mind to stay calm, more clear, to be more rational. Гүнзгий амьсгал авч гаргахын нэг тус нь юу гэхлээр зэрэг бид нар гүнзгий амьсгалаад ирэхлээр хүчил төрөгчийг өөртөө хариун ихээр авч эхэлдэг тийм ээ. Тэр хүчил төрөгч биед ихээр ороод ирэхлээр биед одоо тайвширж амрахад хэрэгтэй байх нь сэтгэл санаа ч гэсэн саруулсахад арай уужрахад хэрэгтэй. Your full out breath actually enables you to let go of stress, lets you let go of the feelings, the negative thoughts that you might have. Just again to calm down, we say the out breath is like your natural relaxant.
амьсгалаа авах нь ийм бүрэн уртаар авах нь ийм тустай байдаг бол гаргах нь бидрийг аянда одоо тайвшруулж амрааж яадаг тийм ээ. Амьсгалаа уртаар гаргахлаар яадаг байх нь нөгөө сэтгэл дотор айхтар өмцөд байгаа тэр хар бараан юмнууд жоохон сулраад амраад тайвширдаг тийм. So these, as I mentioned again, apart from the breathing, are not so much long-term solutions, but they are beginning steps for us to actually change the way that we normally react or respond to challenges or difficulties. За эдгээр нь мэдээж одоо урт удаан хугацаанд тустай аргууд гэж хэлэх арга байхгүй гэж тийм ээ. Гэхдээ бид нар ядаж нэг амьсгалаа гүнзгий авч гаргаад өөрийгөө нэг баг зэрэг тайвшруулж амраачиж сурах юм бол амьдрал тохиолдсон айхтар хэцүү бэрх нөхцөл байдал уур хилэнг үүсгдэг автуулдаг тийм бидрийг сорж мэдэх тийм бэрхшээлтэй цаг үед өөрийгөө ядаж багаан ч гэсэн амраачих, тайвшруулчих нэг арга юм шүү.